Цэнэгтэй бид нар уулзаад байна. Их өөдрөг үзэлтэй. Бүх зүйлээс болж бүтэж байгааг олж харахыг хичээдэг. Энэ төслөөс юу хүлээж байна? Нөлөөлөл үнэхээр тодорхой хэмжээнд очоосой Үр дүн гаргахын тулд та өөрөө тодорхой хэмжээгээр оролцох хэрэгтэй байгаа шүү дээ. Ухамсарын түвшинд бүгдээрээ өөрсдийгөө задлаа, суръя, мэдье, цагийг зөв зөв зарцуулъя. Хүсэж байгаа шиг өөдрөг залуучууд их байна уу? Би ер нь энгийн юмнаас аягүй олон юм харахыг хүсдэг. Танд ямар сул тал байдаг? Нэг одоо зүтгэсэн бол тэгэл ерөөсөө чичрээл ордог. Рол модель гэж ойлголт байдаг шүү дээ. Даган дуурайх гэж те. Монгол улсыг та ойрын хугацаанд ямар улс шиг болоосай гэж бодож байна? Дуурайгаад яг энэ тэн гэж хэлэхэд өөрийн онцлог байгаа болохоор бас тэгж хэлэхээр бас хэлж мэдэхгүй байна л да. Тэгээ яг нэг улсын дайтай Монгол гэсэн өөрөө нэг тийм брэнд гарсан улс. Хүүхдүүдэд яг юу гэж тайлбарлаж байна? Ээжээ, та тэгээ ерөнхийлөгч болох гээд байгаа мó гэж асууж ирсэн. Та хэдэд гоё нийгэм, гоё улс үлдээх гэж ээж нь хичээж байгаа маа л гэж тайлбарлаж байна. Энэ газарт хүрэлцэн ирсэн залуучууд та бүхэндээ маш их баярлалаа. Миний зүрх сэтгэл эх орныхоо төлөө булиглаж олон сайхан боломжуудыг би харийн нутгаас орхиод эх орныхоо төлөө хийж бүтээхийн төлөө энэ газар зорж ирсэн байгаа. Тэгээд миний энэ ирсэн шийдэл маань юу вэ гэхээр бид нар өөрсдийн оюун бодол ухамсартай өнөөдөр өөрчлөлт хийх цаг иржээ. Энэ өөрчлөлтийг бид нар авчирснаараа бидний хөгжлийн түвшин өнөөдөр урагшилж миний Монгол улсын дайтай улс болох юм аа. Агван Батчимэг компьютерийн инженерийн доктор зэрэгтэй, солонгос англи хэлтэй, бүгд найрамдах Солонгос улсын High Security компанид төслийн менежер болон багийн ахлагчаар ажиллаж байсан. Novasoft компанид судалгааны хэлтсийн даргаар ажилладаг.